үндэсний аюулгүй байдал хангам цэдэвт Монголын хүнсчдийн онцч болгон Монгол улсын ерөнхийлөгчийн санаачлалд орволж өнгөрлөө. Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимын хурлын зааланд болсон энэхүү зөвлөгөөнд хот хөдөөгийн 400 гаруй төлөөлөгч тоглож өөрсдийн санал бодлоо солилцлоо. Монгол улсын ерөнхийлөгчийн санаачлалаар Монголын хүнсчдийн онц чуулганыг хүнсний аюулгүй байдал хангамж сэдвээр өнөөдөр зохион байгуулж байгаа юм. Ингээд өнөөдрийн чуулганыг албан ёсоор нээж өгнө хэмээн улсын хурлын гишүүн Монголын хүнсчдийн холбооны ерөнхийлөгч Ноён Тэрмиш Догтныг хүндэтгэн урьж байна. Бид улс орны хэмжээнд бодтой ажлуудыг төлөвлөн хэрэгжүүлэхэд хүнсээр өгөөсөн та бидний санаачлал идэх оролцоод энэ чухал үеийн онц нь тэмдэглэж байна. Ингээд хүнсний аюулгүй байдал хангамж сэдвүүд хүнсчтэй онц чуулганы арга хэмжээ албан ёсоор нээсний мэдээ. Баярлалаа. Чуулганд Монгол улсын хүнс хөдөө аж ахуйн салбарын бодлого хэрэгжүүлж буй арга хэмжээ илтгэлийг хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн дэд сайд саавал Монгол улсын хүнсний салбарын өнөөгийн байдал тулгунтсан асуудлууд шийдвэрлэх арга замууд илтгэлийг улсын хурлын гишүүн Монголын хүнсчлийн холбооны ерөнхийлөгч Тэрвш Дагнаар тавьж хэлэлцүүллээ. Энэ хүнсний аюулгүй байдал гэдэг бол улс орны үндэсний аюулгүй байдалтай нягт холбоотой хамгийн одоо анхаарах онцгой асуудал байдаг. Энэ утгаараа бол өнөөдөр тавигдсан илтгэлүүдд бол зохих тусгалаа олж одоо үнэхээр одоо хэрэгжүүлж болохоор одоо ийм бодтой зорилт шийдвэрүүдийг бол тусгаж гаргаж байна. Илтгэлүүдэд эцэс ингээд анзаарч анхаарч ингэж одоо үзэхэд бол энэ Монгол хүний эрүүл аюулгүй байдлыг хангахад бол хоол хүнс ер нь хүнсний одоо хангамжийн асуудал онцгой чухлаар тавигдж байна. За энд бол одоо бүх одоо хүнсний сүлжээнд одоо тавигдах шаардлагууд ялангуяа одоо хүнсийг үйлдвэрлэх, хүнсийг хадгалах, хүнсийг тээвэрлэх, хүнсийг худалдаалах энэ бүхэл одоо үе шатанд бол одоо анхаарах гол асуудлууд яригдж байна. Энэ дотроосаа бол ер нь одоо цаашид одоо хэрэгжүүлэх гол асуудлууд ялангуяа энэ одоо нийслэл аймгийн одоо төвлөрсөн аймаг одоо төвлөрсөн хот суурин газруудад бол сүүлийн үед хүнсийг бол хүнсний худалдааны зах төвүүдээр одоо дамжуулаж хангалт нийлүүлэлтийг бол хийж байгаа. Ийм шаас бол энэ дээр одоо дотоод үйлдвэрлэж байгаа хүнсний бүтээгдэхүүнүүд гаднаас ирж импортлогдож байгаа хүнсний одоо бүтээгдэхүүнүүд эдгээрийн одоо гарал үүсэл тэрний одоо хадгалалт одоо тээвэрлэлт энтэр нь бол зөө зөксөөрөө явагдаж байгаа хүний одоо эслог шаардлага хэрэгцээг одоо ангах ийм явдал одоо онцгой чухлаар шаардлагадж байна. За тэгэхээр энэ дээрээс юу хэлэх гэж байна гэхээр зэрэг ер нь бол одоогийн нөхцөлд манай одоо хангалтайг бол одоо нийслэлд гээд ингээд аваад үзэхэд барс худалдааны төвөөс голцоо одоо хийгдэж байна. За барс худалдааны төвдэр бол яг жинхэнэ эрүүл ахуйн шаардлагыг хангаж ийнег бол үгүй байгаа. Энэ очир дутагдaltaй. За ийм учраас одоо энэ бүсийн аймагуудын төвд жишиг худалдаа агуулах бүхий жишиг худалдааны төвүүдийг одоо байгуул тэрнээс салбарлаад тэр бүсийн одоо аймагууд бол хангалтаа хийж их энд бол одоо лаборатори тэр агуулах одоо тэр л одоо бүхэл одоо орчны эрүүл ахуйн орчны эрүүл ахуй зохистой дад үйлдвэрлэл худалдаа бүхэл талын одоо зохистой дадлыг нэвтрүүлсэн ийм одоо иж бүрийн одоо ийм жишиг худалдааны төвүүд байвал хэдийн орон нутгад нийлүүлэгдэх орон нутгад ажиллаж амьдарч байгаа хүмүүсийн хэрэгцээ шаардлагыг хангах ийм одоо эрүүл хүнсэл тэнцэнэс дамжиж хүн ардтай хүрх ийм боломж нөхцөл хамгийн энэ тэргүүнд одоо энэ асуудлыг за нийслэлд бол мөн одоо ийм иж бүрийн логистик төвүүдийг одоо дүүрэг болгонд ч юм уу дүүрэг болгонд ч чадлаа гэхэд одоо нийслэлийн баруун зүүн одоо талд хэсэгт нь одоо төвлөрүүлж энийг одоо иж бүрээр байгуулах явдал бол нэн чухал тулгунтсан асуудал болж байна. Чуулганд оролцогчд Монголын хүн амын анхдагч хэрэглээ болсон хүнсний асуудлын талаар зөвлөлдөж тулгумдж байгаа асуудлуудыг шийдэх талаар санал бодлоо харилцан солилцож хүнсний салбар бүрийн өмнөх зорилтоо ярилцлаа. Өнөөдөр Монголын хүнсчдийн онц чуулган оролцож байна.
Тэгээ энэ цаг үеийн олсон асуудлаа гэж ахмад дүнстэй хөвж ойлгож байгаа. Өчир өнөхөр Монголын хүнсний хангамжийн асуудал бол манай улсын тусгай тогтнолын одоо асуудал байгаа. Тэгэхээр өнөөдөр хүнсний аюулгүй байдал гэхээр нэлээд хэд юм зайшгүй шаардлагатай болно. Эхний ээлжинд 3 асуудал байна. Нэгдүгээр хүнсний хангамжийн асуудал байна. Хоёрдугаар тэр хүнсний бүтээгдэхүүн хэрхэн одоо ямар хэмжээний шимтгэлтэй байна уу гэдэг асуудал байна. А 3 дугаарч юу байна вэ? Хүнснийх нь өөрийн аюулгүй байдал байгаа байхгүй юу? Тэгэхээр хүнсний аюулгүй байдал гэдэг нь ерөөсөө түүхэд материал буюу одоо шийд татах гэдэг нь буудаанаас эхэлнэ гэсэн үг. Буудаа гэхээр тэгээ хөрснийхэн одоо аюулгүй байдлаас эхэлнэ шүү дээ. Хүнснийхээ шимтгэл тэгээ буудаа тарьдаг одоо газар тарилгаас эхэлнэ гэсэн үг. Тэгээ буудаа маань сайхан урах хэвээр цавуулга нь өндөр байх хэвээр тодорхой хэмжээний их нарийн юм бэлдэ үнслэх зөндөө юм бэ. Тэгээд тэр одоо буудаагаар юм бол гурил үйлдвэрлэх хэвээр гурил юу байх нөхөр үнслэх чиглэл одоо технологиор их нарийн энийг хангах хэвээр цавуулга нь таарах хэвээр тэгээд энэ чанартай гурилаараа чанартай талх үйлдвэрлэх хэвээр тэгээд чанар энэ талх үйлдвэрлэх хугацаанд бол юу байх нөхөр үйлдвэрлэлийн өөрийнх нь дотоод аюулгүй байдал хангагдсан байх хэвээр сүүлийн үеийн технологиор маш одоо юу гэдэг чанар хэснээр тагаа талхаа үйлдвэрлэх хэвээр тэгээд үйлдвэрсэн талхыг байна хэрэглэгч төрхтэй тээвэрлэлт нь мөн одоо аюулгүй байдлыг хангах хэрэгтэй шүү дээ. Тэгээд ингээд аюулгүй байдлыг хангагдаад очсон давхал тэр одоо супермаркетууд эдгүүрүүдтэйг мөн аюулгүй байдлыг хангаж хадгалагдах хэрэгтэй. Тодорхой хэмжээний чиглэлэг температур хадгалах хэрэгтэй тийм ээ. Тэгээд тэрийн маань иргэн тэр хадгалттай хугацаанд нь авах хэрэгтэй. Аваад гэртээ аваачаад эргээ яах хэрэгтэй. Өөрөө тэр хүнсний бүтээгдэхүүн муутахгүй хадгалах хэрэгтэй байхгүй юу? Хадгалттай хугацаанд нь тэрийг ган одоо хэрэг ийм асуудал. Тэгэхээр энэ хүнсний аюулгүй байдлыг ийм нийлмэл цогц За хоёрдугаарт бол юу байх вэ? Жишээ нь хүнсний аюулгүй байдал гэдэг асуудал олон юм аран л да. Жишээ нь сургуульд бол юу байх вэ? Одоо манай Монголд бол хүүхдүүд бол хоёр төрлийн одоо хүнсний хангамжийн асуудлаараа бас дутагдaltaй юм байна. Зарим хүүхдүүд бол хүнсний одоо юу гэдэг шимтгэлтэй дутагдaltaй тураалтай хүүхд байна. Тэгтэл зарим хүүхдүүд бол хэт харгалттай байгаа байхгүй юу? Тэгэхээр эн чинь бол хүнсний аюулгүй байдал гэдэг бол эрүүл мэндэд маш их нөлөөтэй. Гэхмэстэн ийм асуудал байгаа маа. Тийм учраас өнөөдөр юу байна вэ гэхээр Монголын хүнсчид цуглаж хүнсчдийн одоо онц ийм цолгоныг оролдож байгаа хийж байгаагийн асуудал энэ. Тэгэхээр хүнсний одоо зүтрийн хувьд энэ онц цолгон бол цаг үеийн олсон одоо хамгийн одоо зайлшгүй тусаа тогтнол нөлөөс ийм одоо цолгон болж байна гэж хүнсний ахмад одоо инженерийн хувьд баярлж байгаа. Чуулганд шинжилх ухааны техникийн их сургуулийн доктор Дэл профессор Туяа Цэцэг Монголын хүн амын хүнсний бодит хэрэгцээ шиг хандлах сэдвээр илтгэл тавилаа. Монголын хүнсчтэй холбооноос хүнс үйлдвэрлэгчдийн онц чуулганы хурлдуулж байна. Энэ бол цаг үеийн олсон онц чуул асуудал. Монгол улс оршин тогтнох цаашид эрүүл ард түмтэй байх нь хүнсний эрүүл ахуйн эрүүл байдлаас болж онц шалтгаална. Тийм учраас өнөөдөр энэ чуулганд аймгуудын хүнсчтэй холбооны дарга нар хүнсчтэй холбооны удирдах ажилтнууд, төрөш тав сайд, өдөөж хүнсчтэй чуул яамны сайд, мэрэгжлийн ялтын газар ингээ өргөн бүрэлдэхүүнтэйгээр хийж байна. Монгол улс ер нь цаашид оршин тогтнох эрүүл байх, эрүүл ард түмтэй байх нь хүнсний эрүүл ахуйн онц байдлаас бол онц шалтгаалх учраас манай энэ чуулган бол цаг үеийн олсон чухал шийдвэр гарна гэдэгт итгэл найдвартай байна. Тэгээ энэ Монгол улсын ерөнхийлөгчийн санаачлаг Монголын хүнсчдийн холбооны оролцоотойгоор хүнсчдийн онц чуулган гэдэг арга хэмжээг зохион байгуулж байгаа юм байна. Тэгээ хүнсний бодлого түүний төлөвлөлт аливаа асуудал нь улс орны тусгаар тогтнол тэгээ шууд холбоотой хүн ардын эрүүл мэндийн шууд холбоотой том асуудал. Энэ асуудлыг нэгтгэж энэ асуудлаар одоо мэрэгжлийн холбоодууд хүнсчдийг цуглуулж энэ чуулганыг хийж байгаад бас би сэтгэл уяг байна. Тэгээ манай улс орны хэмжээнд одоо хүнсний тухай хууль, хүнсний бүтээгдэхүүн аюулгүй байдлын тухай хуулиуд хэрэгжээд одоо 4-5 жил болж байгаа. Гэхдээ бол энэ хуйлууд бүрэн төгс одоо хэрэгжиж хүнсний аюулгүй байдал бүрэн хангагдсан гэвэл одоо хараахан хангагдаагүй байна. Хүнсний асуудал зарим талаараа бас дэвшил олж байгаа боловч нэг талдаа бас нөгөө талдаа бол бас охиристийн шинжтэй байгаа л да. Тэгэхээр энэ тухайлбал одоо өнөөдрийн чуулганаар мах махан бүтээгдэхүүний асуудлаар одоо оролцогч санал тавьж байна.
тэр бол маш зүйтэй санаа тавьж байна. Том бодлоготой стратегийн бүтээгдэхүүнээ төр өөрийнхөө бодлогын төвшөнд нарийн зохион байгуулж хэм бол ард иргэдийнхтэй бол махан махаар хангах тэрийн одоо хям төсөр үнээр хүргэх юм бүх бүрэн болцоо байсаар байтал өнөөдөр махны экспортын бодлого мах үйлдвэрийн бодлого бүрэн одоо гадаадын тухайлбал хятадуудын бодлогын хүрээнд шилжчихсэн. Тэгээд одоо өндөр үнэтэй уурчлал гих мэтлэнгийн юм хүндэрсэн асуудлууд цөөнгүй байгаа юм байхгүй юу? Тэгэхээр энэ чуулганаас би одоо юу хүсэж байна гэхдээ зэрэг хурал зөвлөгөөний чуулган болдгоо болж уулж одоо тэгээд сүлдтэй жаахан яриа болж байгаа тэгээд унтардаг асуудал одоо шийдэгддэг юм зөв төвшөнд одоо явж байгаа юм нь зөндөө би түүнээс гадна одоо олон одоо хөдөлгөрүүд байна. Одоо энэ хүнсний бодлогыг хэрэгжүүлэх хүн амаа хүнсийг хангах асуудал энэ хөдөлгөрүүд эднэргийн одоо энэ чуулганы үр дүн бас ажилд оруулж энэ хэрэгжихгүй байгаа юм хэрэгжүүлж ингэж ажил засаа гэж одоо би хүсэж байна. Аливаа юм бүхэн одоо нэг хурзаар дуусгар болдог. Энэ хурзаас гарсан зөвлөмжийг одоо холбогдох мэрэгжлийн байгууллагууд төрийн байгууллагууд бас өргүүлж байгаа юм байна. Би энийг одоо зөвлөс гэж ойлгож байна. Тэгэхдээ энэ авсан байгууллагууд тухайлбал одоо төрийн байгууллагууд байна, мэрэгжлийн хяналтын байгууллагууд байна, стандартын байгууллагууд байна. Энэ мэрэгжлийн одоо хүмүүсүүдийн мэрэгжлийн холбоод ажил хэрэгний дундаас гарсан энэ саналуудыг төрийн бодлогын төвшөнд одоо ажил хэрэг болгож ингэж хамтарч ажиллаж би үр дүнд хүрэх байхаа гэж бас найдаж байна. Хүнсний технологийн дээд сургуулийн удирдлах зөвлөлийн дарга Гавьяатогс доктор профессор Барамсаа хүнсний салбарын хүний нөөцийн асуудал сэдвээр илтгэл хэлцүүлсэн юм. За тэгэхээр өнөөдөр хүнсчдийн онц чуулган болж байна. Хүнсний аюулгүй байдал хангамжийн асуудал ярьж байна. За мэдээж одоо хүнсний бүтц бүрэлдэхүүнээс хамаарад хүний эрүүл мэндийн асуудал чухал байгаа. Тэгвэл жимс жимсгэн гэдэг энэ идэ бол одоо хүний тавгандар байх хоолны 20-аас доош хөвн байх ёстой. Гэтэл Монгол улс маань өнөөдөр хэрэгцээнийхээ жимс жимсхний бараг 90 орчим хувийг гаднаас импортоор авч хэрглэж байна. За яг хөө засгийн газраас чацарган жимс жимсхэн гэсэн үндэсний хөтөлбөрүүдийг батлаад жимс жимсхний тариалтыг нэмэгдүүлэх боловсруулах үйлдвэрийн хөгжлөх чиглэлээр шат дараалсан арга хэмжээ авч байгаа. А гэхдээ одоо чацарган хөтөлбөрүүд бол яг хөө тариалт бол нэг 7000 орчим гаад күрээд бас нэлээд тийм эрчимтэй байсан. Харин одоо хоёр дугаар шатанд хэрэгжиж байгаа жимс жимсэн хөтөлбөр үед бол энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэх зорилтын хүрээнд авч хэрэгжүүлж гарах хэмжээ санхүүжилт бусад одоо төрлийн дэмжлэг бол тийм их хангалттай явагдаж чадахгүй байна. Өөрөөр хэлбэл бид нар импорт орлох жимсийн тариалтыг энэ хөтөлбөрийн хүрээнд нэлээд нэмэгдүүлэх юм шаардлагатай байгаа. 2000 га төргөнө гэсэн юм зорилт байгаа. Импорт орлох жимсийн гол одоо бүтцийг бол алим, жиржин төрлийн жимс, лир гэх мэтлэнгийн үрт болоод яс жимсэд эзэлж байгаа. За ер нь бол бид жимс жимсхнийг зөвхөн талваад тарьдаг энэ эрсдэс урамсгалтай нөхцөлд хүндрэлтэй хэцүү байна гэдэг ойлголтоос салаад ялангуяа урд хөршийн туршлагаар, солонгосын туршлагаар бол бид дулаан дуртай одоо модон дургадаг юу байдаг юм усан үзэм лир интор тоор жиржин төрлийн ургамлууд гэх мэтлэнгийн энэ жимс жимсхнийг зүгээр энгийн нарлаг хөлмжөөс аваад орчин үеийн одоо энэ төр технологитой шилэн хөлмжөнд тарих юм боломж ол байгаа. Тэгэхээр одоо энэ чиглэлээр засгийн газар маань нэлээд анхаарч хөрөнгө оруулалт хийж загвар аж ахуй бий болгож цаашдаа бол одоо дотоодынхаа экологийн цэвэр орчин тариалсан эрүүл хүнсийг одоо иргэдэдээ зориулаасаа гэсэн ийм л бодолтой байгаа. Өнөөдрийн энэ хүнсчдийн онц чуулган дээр бол ер нь ялангуяа дутагдaltaй байгаа хүнсний ногоо жимс жимсгэн за мөн одоо бусад одоо төрлийн хүнсний үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх чиглэлээр бас тэр засгаас явуулах бодлого хууль эрх зүйн орчныг сайжруулах чиглэлээр бол нэлээд онцлж яригч जैन. Тэгээд энэ одоо хэрэгжээсэй л гэж ингэж бодож байна. Хүнсний хангамжийн тогтвортой сүлжээг хэрэгсэн. Чуулганы үеэр хилдсэн илтгэлүүдийн нэг нь шинжилгээ ухааны техникийн их сургуулийн доктор Дэдвар Фишер Бүрүүжойн тавьсан хүнсний үйлдвэрийн хөгжилд нөлөөлөх зарим асуудал илтгэл байлаа. Яагаад энэ чуулганыг онцгой гэж нэрлсэн бэ гэдэг дүр төрх бол энэ олон илтгэлээс гарсан байх гэж бодож байна. Үнэхээр үнэндээ бол манай улсад одоо хүнсний аюулгүй байдалтай холбоотой хууль, за хүнсний хангамж өртөмжийг сайжруулахад чиглэсэн хөтөлбөр төслүүд
цаасан дээр хийцсэн юм нь бол байгаамаа. Тэгэ энийг хэрэгжүүлдэгт би бол одоо онцгой байдал эндээ байна гэж хэлэх гээд байна. Энэ бол ерөөсөө их сонин тийм баг эмгэнэл шахуу юм болчиход байгаа байхгүй юу? Монгол улсад мал байна, газар байна, хүн цөөхөн. Тэгээ хууль дүрм журам бүгд гэрээн цаасан дээр байна. Тэгээд яагаад өнөөдрийн энэ хүмүүсийн яриад байгаа шиг юм байдал үүсч вэ гэж. Энийг бол бид эмгэнэл гэж үзэх хэрэгтэй байхгүй юу? Өөрөөр хэлбэл бид энэ нөөцөө өдөрдөд зохицуул, зохион байгуулж чадахгүй шүү дээ. Хуулиа хэрэгжүүлэхгүй байна. Хууль хэрэгжүүлэх ажил бол ерөөсөө дээд чатнаасаа эхлэх ёстой. Улсын их хурлаас, засгийн газраас, хүнсний тухай хуулийн зааснаар бол засгийн газрын дэргэд хүнсний аюулгүй байдлын үндэсний зөвлөлд ерөнхий сайд толгойлоод ажиллах ёстой. Өнөөдөр ажиллахгүй байна тэр нь. Хэрэг тэр ерөнхий зөвлөлд ажилтгсан бол энэ олон төсөл хөтөлбөрийн чинь хэрэгжилтийн явцын бас нэг хэлчнээд ажилд. За эрдэм шинжилгээний байгууллагууд олон судалгаа хийж байна. Жишээлбэл тэр нийгмийн эрүүл мэндийн хүрээлэнгээс Монгол хүний хоолд ижилгээ дөрөвдүгээр үндэсний судалгаа хийл их том судалгаа. Манай шинжилгээний технологийн их сургуулийн үйлдвэрлэлийн технологийн сургуулийн хийсэн цоврал судалгаанууд байна. Төрүүн заримын танилцуул. Энийг аваад уншаад судлаад за эндээс одоо төрийн бодлого 19 онд гэхэд ийм бодлого барих юм байна. 20 онд гэхэд ингэх юм байна гэж тэгжээд нөгөө хөтөлбөртөө дэвшүүлсэн том зорилтондөө өрөх юм байна гэж ярих үүрэгтэй газар нь тэр үндэсний зөвлөл байхгүй юу? Тэр нь ажиллахгүй байна. Тийм учраас ийм байдал үүсчихэ. За энэ хурлын өмнө манай хүнсчтэй холбоо аж ахуй нэгжүүдэн за босод хүнсний чиглэлийн төрийн бас байгууллагуудын төлөөлөлт их уулцсал да. Салбар бүрээр хэлцүүлэг гэсэн. Тэгээд тэндээс надад төрсөн нэг сайхан сэтгэгдэл бол бүх салбарын чиглэлд одоо Монгол хүнийхээ хоол хүнсийг нэг эрүүл цэвэр ариун хүрэлцээтэй байлгах юмсан гэсэн ийм сайхан сэтгэгдэл төрсөө надад. Бүх газар тийм эрмэлзэл байна. Одоо энийг дэмжих хэрэгтэй. Тэр чуулганд хүнсний салбарын бизнес эрхлэгчид нэгдэж бизнесийн орчныг сайжруулах нь сэтгэл хөдлөлийг Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимын ерөнхийлөгч Амар Төвшин тавилаа. Чуулганы бол одоо асан шийдвэрийн дагуу одоо бид бол одоо очиад ажил төрлөө хийж гүйцэтгэв нэ. Тэгээ чуулган дээр бол одоо аж үйлдвэрийн танхим бол хүнсний чиглэлээр одоо бүр тусдаан одоо тийм зохион байгуулалтаа үйл ажиллагаа явуулахар боллоо. Хүнсчдийг тэгээ хүнс хүмүүр одоо санал бодол бүх юм одоо хилэлцдэг тийм тусгай одоо сайхан шийдвэрийг гаргаж бид нарт одоо үр дүн нөлөөтэй одоо санамжуудыг өглөө. Тэгээ хаашид бол тий бид нар энэ хурал худалдаа аж үйлдвэрийн танхим болон хүнсчдийн холбооноос зохион байгуулсан энэ хурал цуглаанаас гарсан шийдвэр юм бол амжилттай хэрэгжүүлнэ. За өнөөдөр хүнсний аюулгүй байдал хангамж сэдэвт онц чуулган болж одоо хүнсний аж үйлдвэрийн салбар хоол үйлдвэрлэгчид нэг одоо алс хитийг одоо яаж хөгжүүлэх вэ гэдэг асуудлаа чуулж ярилаа. Энэ үл үнэхээр ач холбогдолтой сайхан чуулган боллоо. Олон хүн оролцлоо, одоо олон санал санаачлаг гарч байна. Тэгэхээр чуулгах нэг хэрэг, санал санаачлаг гаргаж зөвлөмж гаргах нэг хэрэг. Энэ бол одоо хийгэлжтэй ажлын нэг. Хамгийн гол нь энэ чуулганы үр дүн хөршин дээрээ бууж амьдралд хэрэгжих юм бол одоо гол үр дүн нь тэр л гэж би ингэж ойлгож байна. Тэгэхээр яг хөө энэ янзын сайхан чуулган болдог, хурал цуглаан болдог. Энэ чинь бүгдээрээ л улс орны хөгжүүлий, сайн сайхан болгоё гэсэн санааны одоо үүднээс хийгдэж байгаа ажлуудын нэг. Тэгэхээр одоо бидэнд ч одоо нэг миний хувьд л бодож явахад монголчууд бид одоо хийж чаддаг байсан юм а, чадхаа байж гисэн. Хүний гар хардаг, бэлэнчилдэг ийм сэтгэлгээнд орсон. Жишээлбэл одоо төцгийн дос үйлдвэрлэл гэж байна. Одоо бид гадаадаас маслан зөөж байна. Тэгэхэд төцгийн досоор улс орноо бүрэн хангаж байсан ийм сайхан боломж. Энэ олон мал сүрэг, сайл шүү энийг одоо бүрэн дүүрэн ашиглаад ядаж төцгийн досоо эх орныхоо үйлдвэрт эх орондоо үйлдвэрлээд ингээд ард түмний хангах юм бол сайхан боломж байдаг гэж би бодож байна. За махны салбар гэдэг үзэгтэй зэрэг бол
Яхаа махны олон үйлдвэрүүд байна. Одоо сайнтай муутад ажиллаж байна. Энд бол ерөөсөн төр засгийн бодлого бас их үгүйлэгдд юм аа. Гэр одоо мал эмнэлэг ин одоо бас тогтолцоонд оруулаа, эрүүлжүүлэх ажил хийгдэж байна. Энэ ажил одоо бас л хөдөө орон нутгаар явж байхад бол яг жинхэнэ бодит байдлаараа хийгдэж чаддаггүй. Ийм нэг бэрхшээл байгаа юм. Тэр энийг одоо ийм одоо шийдсэн сансан ажлын бүгдийг одоо хөрсөн дээр нь болгож одоо энэ чуулганы шийдвэрийг хэрэгжүүлээсэ гэж би өсөж байна да. Чуулганаас хүнсчдийн 17 холбооноос гаргасан зөвлөмжийг үндэсний аюулгүй байдлын зөвлөл, засгийн газрын гишүүд, холбогдох яамны сайд, агентлаг, газрын дарга нарт өргөн барих ажиллагаа боллоо. Тэгэхээр өнөөдөр хүнсний нөхцөл байдал ямар хүү байна вэ гэдэгт бид дүгнэлт хийгээд цааштай явах уу, ямар боломж байна гэдэг талаар илэн далангуй ярилцсаж 21 аймагаас төлөөлөж төрийн одоо бүх шатны байгууллагууд, Монгол Улсын ерөнхийлөгчийн дамгийн газар, үндэсний аюулгүй байдлын зөвлөл, засгийн газрын хэрэглэх газар, үндэсний аж ахуйн үйлдвэрийн яамд, бусад яам, дамгийн газрууд, агентлагууд одоо бүгдээр оролцсон юм томоохон зөвлөгөө боллоо. Өнөөдөр мөнгөчүүдийн хувьд бол хүнсний аюулгүй байдлын асуудал ярих цаг нь болчихсон. За яг 90 оны эхний үед бодож байгаа давд лангуудаар давсгүй тэр үеийг бодвол давснаас өөрөнгө байхгүй зүйл үеийг бодвол өнөөдөр бас ч гэж хүнсний одоо хангамж үйлдвэрлэлийн хэмжээ бол сайжирсан, малын тоглоо өссөн гэдэг ингээ ярих юм бол олон сайн зүйлүүд байна. Гэхдээ л 3.2 сая хүнийг ийм том газар нутгтай ийм олон малтай байж өөрийнхөө хүнсийг хангаж чадахгүй байгааг үл гарцаа авах авч явах хэрэгтэй асуудал. Тэгэхээр хүнсчтийн холбоо гэж манай холбоо байдаг. Хүнсчтийн холбоо бол энэ ажлыг санаачлан зохион байгуулахыг бол одоо бас чиглэл авч төрийн байгууллага, төрийн бус байгуулгатай хамтран ажиллалаа. Нийтдээ төрийн бус 17 байгууллага ажилласан. Тэгэхээр өнөөдөр манай хүнсний нөхцөл байдал бас тийм амаргүй нөхцөл байдал байна. Тэгэхээр хүнс бол хүний анхны хэрэглээ шүү дээ. Ерөөсө хүүхд төрөхтэй хамгийн түрүүнд тхихаас хүүхдтэй өнөөдөр хөрөнгөтэй байна уу, хөрөнгөгүй байна уу бүхэл хүн хүнс хэрэглэж байна. Хөвшин байна уу, залуу байна уу бүхэл хүн хүнс хэрэглэж байна. Хүнсний зөв хэрэглээ гэдэг бол хүний эрүүл байх, цаашдаа хөдөлмөрийн бүтээрч өндөртэй ажиллах гол суурь л дээ. Тэгэхээр өнөөдөр хүнсчтэй холбооны энэ хурал дээр ингээд сонсч байгаа бол бид зөвхөн хүнсчтэй холбооны хурал биш маа. Энэ бол одоо төрийн бас бодох байгууллагуудыг бүгдээр оролцож байгаа. Өөрөөр хүнсний салбарын бүх сүлжээ гэж хэлж байгаа. Малын бэлчээрийн бэлчээр дээрээс, тариан талбай дээрээс дамжиж явсараад л хүний одоо ширээн дээр хамгийн сүүлийн бүтээгдэхүүн болж хэрэглэгчийн одоо ширээн дээр очих нь энэ хоорондын уялдаа бол маш их их чухал байна л. Газар тариалангийн үйлдэл, хүлэмжийн аж ахуй, за тэгээд малын сүв махнараа ханх, тэгээд нарийн ногоо ор өөрсдөө ханх гэдэг нь утх юм бол Монгол хүн өөрийн бүрэн ханх боломж байна. Бид 2025 он хүртэл нь Монголын газар шороондор ургасан бүх төрлийн ногоо, за малын Монголын сайхан тал нутгатаа бэлчиж байгаа бэлчээр мал аж ахуйгаас гарч байгаа мах сүвгээр энэ өөрийн бүрэн ханхыг 2025 оноос гэхдээ бол нэг 80-аас 100 хангах боломжтой. 2025 оноос цаашдаа бол бид экспортын зориулсан том үйлдвэрлэлийг хийх шаардлагатай гэж ингэж одоо үзэж байгаа. Чуулганыг онцчуулган гэж нэрлэсэн нь хүнсний аюулгүй байдал өнөөдөр онцгой тулгынсан асуудал болсны жишээ бөгөөд өнөөдөр хүнсний салбарт 1500-аад аж ахуйн нэгж 422.5 мянган хүн ажиллаж байна. Чуулганаас хүнсний асуудалтай холбоотой бичиг баримтуудын харилцан уялдаа холбоог сайжруулах, салбарын хэрэгжүүлж буй бодлого, түүний үр дүнг дээшлүүлэх, салбарын эрхтүүн орчныг шинчлэх, эрүүл хүнс, эрүүл Монгол хүн хөтөлбөрийн уялдаа үр дүнг дээшлүүлэх, хүнсний хангамжийн асуудал, хүнсний шимтгэл, хүнсний тухай хуулиуд, олон улсын байгууллагуудын хэрэгжүүлж буй төсөл хөтөлбөрүүд, хүнсний лабораториудыг олон улсын жишгт хөргөх, хүнсний хангамжийн тээвэр логистикийн сүлжээ бий болгох гэд олон асуудлыг тал бүрээс нь ярилцаж зөвлөллөө. Эцэст нь хүнсийг буруу хийвэл бактериологийн зэсэгч болж болох аюултайг сануулж
онц чуулганы үр дүн амьдралд хэрэгжинэ гэсэн итгэлтэйгээр чуулган өндөрлөө.